Энэ машины өнгө өөрөө амар гоё байгаа байхгүй. Тэр Улаанбаатар талаа ийм өнгөтэй машин. Би юусе харааг холц орцыг нь болоод энэ капот нь мэдгэж байгаа байхгүй. Амар хүнд. Дотроо удалны өрөөтэй. Ямар том тий. Тий, том. Тэнгүүд л панорама л үгтэй. За за. Бичлэг эхлэх үү? Сайн байцгаана уу, та бүхэнд энэ гайхалтай өглөөний мэндийг хүргэе. Great Wall Motor Mongolia компани борлуулалтын менежер Соёл Эрдэнэ байна. Өнөөдөр би та бүхэнтэй Улаанбаатар хотын хамгийн том багаажтай, хамгийн уурт, хамгийн бат бөх хийсэлтэй Haval H5 загварыг санал болгож байна. Энэхүү Haval H5 загварын автомашин маань Арам чулаак хийсэлтэй бөгөөд Сибирь стандартын буюу хэд хэдэн нийлэлд зориулагдсан маш сайн чанарын дулаалга битүүмжтэй юм. Мотор хорофны хувьд 2.0 single turbo хөдөлгөөр урагшаага 8 шатал Германы Алтан ZF хорофтой. Хөдлөгчийн хувьд 2 дугуй хөдлөгч, 4 дугуй хөдлөгч буюу залган салгадаг морс төвийн хөндрүүлэгчтэй. Энэхүү аялал зугаалга, ажил амьдрал тохиромжтой, хот хөдөөц алин ч унах тохиромжтой энэ автомашиныг та 119 сая төгрөгөөр Great Wall Motor Mongolia компани аль бизнес нэртэй шоурумдээс худалдаа авах боломжтой. Мэдээж зөвхөн танд зориулсан бэлэг урамшууллууд таныг хүлээж байна.